Монгол төмний хөшөөтэй Модор Эрдэнэ бомбондоос хөх тэнгэр тойрогдож хурдан хязгаарлан насны мордын уралдаанд гарааныхаа алтан шардрахаас нэгэн сай нэгэн зүг сайхан хэрэглээ. Өнөөдөр хязгаарлан насны мордын уралдааны за энэ шар 31 номертой мордсон Бунтгийн шар хэр өнөөдөр баяр цэнгэл наадамд за нэг арханаас туулаад нэвтгэн туулаа гараад ирсэн бол энэ дундх нь 18 номертой мордсон Тэсүмэн зур дурагийн Баян зүлийн хурдан халим гэдэг үрээ энэ сайхан засмал дэлтэй хэр өрөө саатал дээр явж байгаа. Энэ наадлын засмал дэлтэй хэр өрөө бол Увс аймгийн Тэсүмэн Дашуурлын урдан яар гэдэг үрээ түүний саатал дээр одоо ногоон зээжвчтэй урдан халтар үрээ хал үрээний саатлаа шургаа гараад ирсэн. Тэр урдан халтар үрээ бол Увс аймгийн Тэсүмэн аймгийн надар түвш Батуйгийн Дашуурлын хурдан халтар гэдэг үрээ гараад ирсэн байна. Увс аймгийн өлгийн сумын Дэндвийн унгаадуу аймгийн надар түвш Алтан нурганы эзэн Дэндвийн унгаадуу түүний уртал дээр энэ хөх цайжвчтэй байрстай улмаас даарч байгаа тэр хал үрээний цаахан тор явж байгаа бор үрээ бол Увс аймгийн Тэсүмэн арай дордгийн ясан живийн хурд нь цулан бор гэдгээр гараад ирсэн байна. Цулан бор нэтгэн гарч ирээд өнгөний өрөөнөдөр нэтгэн дөхөд орлоо да. Өнөөдрийн хязгаар насны мордын уралдаанд гараанаас гарахад нэг бөөн дөхөн гараад бас хурдан шүүхэн байх чинь ээ хязгаарлан морд бас нэг нэгэ тавихгүй нэг километр өнгөрүүтэй нэг бөөн шахуутаад явж байна. За тэр дунд дундхан талд явж байгаа сайхан шар цайжвчтай хөр алз өрөө бол одоо Увс аймгийн Улаан хомсомын 3 дугаар агийн Дамжирнгийн Жамсрангийн урдан хөр алз гэдэг өрөө гараад ирсэн байна. За энэ жилийн цагаан нэргийн ногооны тахилга баяр цэнгэл наадмыг Монголын үр хөөхтүүд Шангасуухт Монголын үр хөөхтүүд Монголын таван хүү Гүржав, Дүгэржав, Цэгмэд, Дорж Дагуу гэсэн таван сайхан хүүхдийнх нь өргөн хүүхдүүд ацаа нар нь одоо өргөн дэлгэр ёслол төгөлдөр сайхан дахин шүтэж явуулж байна. За энэ үзүүр аваад гараад ирсэн 173 номертой морцсон сайхан бороор аваад Увс аймгийн Тэс түмэн 3 дугаар агийн Наран чангийн хурдан бороор. За энэ их баяр цэнгэл наадмыг зохион байгуулж байгаа одоо Шангас овгт Монголын нүрүүдмийн хөө Наран чангийн хурдан бороор өнөөдрийн баяр цэнгэл наадмын ам өдөр гараад ирсэн байна. За энэ наан явж байгаа энэ сайхан халиур бол бэгзин жавын бэгзин болгон одоо зүүн говьсумын төгс жаргалын баярагийн хурдан халиураа гараад ирсэн байна. За энэ бор өрөө дээр тусгаараа. За арын энэ дэлтэй бороо дээр манай зураг 94 нэг тогтоороо Тэсүмэн 6 дугаарагийн Баян зүлийн хурдан халиу гэдэг үрээ Хэнтэй аймгийн гэрдэн зумын жавын бэгзин унгаа одоо битүүрээ элдв чи аз баяр гэдэг хөвгт унсан байна. За энэ агуур дорилгийн ясан жав юм бор гэдэг чинь хулмаасаар дайр сараас урагшлах нэ дундхан талд явж байгаа. За энэ сайхан хүр шар цайжвчтай хөрөө алд зүрээ зоовцоц хөрөө алд зүрээ бол одоо хэд номертой байна. А энэ Увс аймгийн Улаан гом сумын Төр мөнхийн урд нь хөрөө алдсан гэдгүүрээ чинь гараад ирсэн байна. Төр мөнхийн хөрөө алдсан гэдгүүрээ Увс аймгийн Улаан гомоос ирсэн хурдан хөрөө алдсан. Өнөөдрийн баяр цэнгэл нааданд бас л өнгөн сайхан нэвтгэн сайхан гараад ирсэн байна. За 100 талаараа одоо хөөсөг ус гараад бороор бас сайхан байх чи. За дөрдгийн ясан жам гэдэг чи бас өнөөдөр түргэн шүүхэн байх шинэ. Бас нэг ан хөөж байгаа нэг тайган нухаа шиг тунгаж тавихад дөрдгийн ясан жам гэр чи бас нэг уран давхилт хурдаад байна да. За өнгөний ганц хэр өнөөдөр очнаа. За өнгөний ганц сайхан гэр ороод 27 номертой морцсон Увс аймгийн зүүн говьсум яа төгс жаргалан баярагийн хурдан гэр өргөдгөрөө гараад ирсэн байна. За жавын бэгж гэдэг хүн бол үнэнхүү хурдаа адууны үржлэг үнэн сайн хийсэн увс нөхцөл үнэнхүү сайхан довтол уралдаж байна. За энэ жавын бэгжийн унган надуу Хэнтэй аймгийн гэрдэн сумын жавын бэгжийн унган надуу зүүн говьсумын төгс жаргалан баярагийн гэр гэдэг чинь хүүхэд нь хоёр амыг нь ангаалгах татаад чих атгаал зүгээр газар хаан байна тэгэл ер нь гараад ирлээ да. Төгс жаргалан баярагийн хурдан гэр гэдэг чинь. За саяхан болсон одоо шар нүрэн ногооны баяр цэнгэл мад бас төрүүлснээр байгаа. За түүний артал дээр одоо тэр 173 номертой морцсон сайхан бороор бол Тэсүмийн наран чангийн урд нь бор гэдэг үрээ гар түүний артал дээр одоо төр мөнхийн урд нь хөрөн гэдэг үрээ гараад ирсэн байна. За түүний тэр дундхан талд явж байгаа бороор бол одоо Улаан гомсумын ган зургийн хурд нь бор үрээ гараад ирсэн байна. Түүний уртал дээр явж байгаа 3 нүдний чаман тандан номогт 19 номертой тэр бороор их өнгөний нэг 5 номерын дээр Дараад байгаа урд нь 19 номертой өрөө бол 10 Тэсүмийн 10 дугаарагийн Сүхбаатын хурдан хөрөн гэдэг өрөө гараад ирсэн байна. За манай зурагдаачийн дүр нь одоо өнгөнөөс нэг таалбар сайхан сууж дахиад урагшлаа. За өнөөдрийн баяр цагаан нэргэн ногооны баяр цэнгэл наадам бол одоо нар хур тэгшэрсэн салхихгүй халуун чивс цагаагаар үнэнхүү сайхан зохион байгуулагдаж байна. За өнгөний хэр өрөөнд очнаа. Өнгөний хэр өрөөнд ахиж нэг очиж сууна. За өнөөдрийн одоо манай энэ цагаан нэргэн ногооны шагналга баяр цэнгэл наадам гэдэг Увс зүй сайтын хамт олон одоо шууд дамжуулна. Та бүхэнд одоо хүргэж байгаа. За өмнө дээр зүүн гув сумын төгс чаргалан баярагийн урдан гээр гэдэг рүү гараад ирсэн. Жавын бэгзийн унгаад Хэнтэй аймгийн Эрдэнэ сум Жавын бэгзийн унгаад саяхан болсон шар нурууны ван төрүүлээд ирсэн бол өнөөдөр цагаан эргэн нугааг өрөөнүүд эргээд 3 км гарамтай явахад хөтлөөд гараад ирлээ. За ингээ суугаад алгуурхан сайхан дайлварлаа. За хээр ам нангаагаад ирнэ явчих гээд байгаа даа шүү. За ам хүзүүн дээр одоо Тэс сумын 3 дугаар ангийн наран чангийн ягаан гэдэг рүү гараад ирсэн бол наадлаар нь хөр өрөө дайрлаа. Төрмөнгийн хөрн Улаангум сумын 7 дугаар ангийн Төрмөнгийн хөрн гэдэг чинь ам хүзүүн дээр очсон бол түүний ард дээр явж байгаа ягаан өрөө бол Улаангум сум Увс аймгийн Төргийн сумын 2 дугаар ангийн Ганзөргийн урдан ягаан гэдэг рүү явж байна. Түүний за буур руу явж байна. За энэ хүнийг 4 5 нүрээ явсан бол за 6 7-гийн багцаа дээр Тэс сумын ян дорилгийн янсан жавын хурдан хал бор руу цаагуур гарсан наадлаар нь одоо наадлаар нь гараад ирсэн сайхан айл өрөө бол 17 номерт мөрдсөн юм уу да? 17 номерт мөрдсөн өнөг сайхан хиний айл өрөө гараад ирсэн байна. Лавгсрынгийн урд айл гэдэг өрөө гараад ирсэн байна. За энэ 20 номерт мөрдсөн бас сайхан яар өрөө гараад ирсэн байна. Энэ шар зайжвчтай 20 номерт яар Тэс сумын 2 дугаар багийн Санж мэтийн хэр сумын надарт бай Санж мэтийн хэр гэдэг өрөө гараад ирсэн байна. Аймгийн надарт бай аймгийн нарсан дүжээгийн жамсрынгийн унган одоо англи хэрийн төлөө одоо сумын баяр сэгэлнаад нь хоёр ариг төрөсвөр байгаа. Диананслын шинэ баяр гэдэг 12 настай хөө гэдэг юмсан. За энэ аймгийн надарт байж Батуйгийн хөө Дашуурлын хурдан аймгийн надарт байж Батуйгийн хүү Дашуурлын хурдаалт руу гардарсан байна. Аймгийн над Увс аймгийн өлгөн сумын хараад аймгийн надарт байж Алтан унганы эзэн Дэндвийн унган дөө хурдаалт руу гараад ирсэн байна. За түүний уртлаар 48 номертой 48 номертой сайхан шар гэрээр явна. Энэ бол Тэс сумын 1 дуурайг Нэм сугрын хурдан гэр гэдэг рүү ойрын унган дөө Бат Нэм сугрын Батцаа гэж ойрын хүүхэд унсан байна. За энэ сайхан төхөрг сартай алт руу бол одоо Мигмэр жавын хурдан алт руу Мигмэр сүрэнгийн хурдан алт руу Тэс сумын 2 дуурайг Мигмэр сүрэнгийн хурдан сарт тэр гэдэг рүү гараад ирсэн байна. За энэ хөө бас хязгаарлан насны мөрдийн уралдаан бас хязгаарлан насны мөрдийн уралдаан бас өнгө ширүүхэн сайхан өрсөлдөөнтэй болж байна. За замаас тэр багтаж чад хурдан багч чадахгүй байгаадас юм аа. Тэр зүүн гойн төгс чавлан баярын гэрэгдсэн замаас адуур гарцсан бол за энэ сайхан буур дээр бол Түргэн сумын Баян архан багийн Ганзөргийн хурдан буур дээр түүний уртал дээр явж байгаа 173 номерт мөрцөн энэ баярыг зохион байгуулж байгаа наран чангын урдан буур дээр чинь гараад ирсэн байна. За наран чангын урдан буур дээр айргын гурав дээр гараад ирсэн байна. За мөн үзэн дээр одоо Улаангум сумын Төрмөнхийн урдан хөр авдураа гараад ирсэн байна. 39 номерт мөрцөн Улаангумын Төрмөнхийн урдан хөр авдсан гэдэг үрээ чинь өнөөдрийн баяр цэнгэл наад бас алгуухан сайхан гараад ирсэн байна. Увс аймгийн Тэс сумын за хөрөөрөн дээр жаахан тогтоороо Увс аймгийн Тэс сумын угуул Эрдэнэт Булган хангаа группийн захирал Цэвэний ойд би унгуураа энэ урдан хөр авдураа бол за Төрмөнхөд бол одоо энэ хөр авдсан үрээг бол шүдлэн үрээ байхад нь дааг байхад нь авчирч байсан сайхан хөр авдсан үрээ байгаа. За энэ хэр үрээ чинь ахиад бас ороод ирсэн байна. За энэ сайхан гэр Увс аймгийн зүүн сумын төгс чаргалын баярагийн хурдан гэр гэдэг үрээ чинь өнөөдрийн баяр цэнгэл наадмыг нэг холхон сайхан гарч ирээд хөдөлсөн хэвээрээ явж байна. Өнгөлсөн хэвээрээ явж байна. Замаас нэг далих гээгээд хариу ороод ирлээ хэр үрээ. Өнөөдрийн баяр цэнгэл наад бас нэг хурдан багч чадж байгаа нэг явчий да гэсэн сэтгэл зориг зөрхтэй үрээ. Өнөөдрийн баяр цэнгэл наадмын хязгаарлан насны морд 10 км-ийн нас шанц сорж байгаа. Түрүү хязгаарлан одоо төмөр хөлөг рүү мотоциклээр байж байгаа. Аман хүзээний хязгаарлан 2 сая 500 мянган төгрөгөөр байж байгаа. За Төрмөнхийн хурдан хөр авд үрээ явлаа. Төрмөнхийн хурдан хөр авд үрээ аман хүзүүн дээр явсан бол 2 3 4 дээр ягаа үрээ явлаа. 2 ягаа улаан бүр дөрөө явлаа. За нөгөө шархиар үрээ ч ороод ирсэн байна. Нөгөө 48 номер төрс 1 дугаар нэм сугрын шархиар үрээ чинь зөрсөн байна. За 12-ыг харуулад үргэлжлэнэ. За энэ Увс аймгийн Тэс сумын аймгийн алдарт байж Батуйгийн хүү Дашуурлын хурдан халт руу ирсэн. За халт руу үргэлжлэнэ. За энэ боророг нэг харуулъя. За энэ хүрэн буур дээр хүрэ хал зөөрөө бол одоо Увс аймгийн Тэс сумын намгнаа хурдан хүрэ хал зөөрөө явлаа. За Увс аймгийн Тэс сумын 10 дугааргийн Батмөгийн үйсэн Увс аймгийн Улаангум сумын 3 дугааргийн харьяат аймгийн надар дээр Дамнын зүрэнгийн хүү Жамсрангийн хурдан хүрэ алдсан гэдэг үрээ чинь өнөөдөр гараад ирсэн байна. Дорн аймгийн Цаа сумын унгаад. За түүний ард талаар боророо бол Дордгийн янсан буруу цааш нэмнэг харин хөхтөн ороолгоод гараад ирлээ. За Намнангийн хурдан хөрөн гэдэг өрөө чинь Тэс сумын намар. За энэ хөрөөр малгаанд хийсэд байгаа хөрөөр номерыг гараад Намнангийн намаргийн хөрөөр мөн үү энэ. За Тэс сумын нар дураг Арагчагийн хурдан хөрөн гэдэг өрөө гараад ирсэн байна. Арагчагийн алдарт их хурдан хөрөн хазраарахын төлгсөн цаана дашуурлын хурдан алт руу явлаа. За манай зурлаач нүр нь одоо өнгөний морд дээр нэвтэн дуулаад араас нь сайхан тайлбарлаад очнаа. За энэ хүү хязгаарлан насны мордын уралдаан одоо нэг бараанд ороход 4 км гарамтаа үлдсэн байна. За энэ сайхан хайр өрөө одоо Нэмсүрийн хайр гэдэг өрөө явж байна. Увс аймгийн Тэс сумын Нэмсүрийн хайр гэдэг өрөө зорилаа. За Нэмсүрийн хайр өрөө нэг 13 дөрвөн баг цаанаар зорилаа. За энэ Тэс сумын 9 дугаарагийн Балдоржийн хурдан халим гэдэг өрөө энд явж байна. Увс аймгийн Тэс сумын Балдоржийн хурдан халим гэдэг өрөө энд явж байна. Балдоржийн хурдан халим өрөө нэг 5 6-гийн баг 6 дээр явж байгаа. 6 дээр Балдоржийн хурдан халим өрөө явж байна. За эхний 5 өрөөнийг зугуухан жаахан олдсон байна. За Төрмөнхийн хөрөн гэдэг өрөө чинь 39 номерт мөрцөн Аргийн 5 дээр явж байна. Хөлийнхэн татал жаахан саарсан байна. Тэгтээ өрөөрэй болоогүй. За тэр зааталт нь явж байгаа хаан буурлуураа бол наран чангийн урдан буурлуураа наадлаар нь бол саглийн ган зөргийн урдан түргний ган зөргийн урдан ягаавар явж байгаа. Түүний наадал дээр явж байгаа сайхан сартаа өрөөр бол Тэс сумын мигмөр сүрэнгийн урдан сарт хөрөн гэдэг өрөө гараад ирсэн байна. За өнгөний хэр цагаан нэргийн онд өнөөдөр нэг цагаан жип машинтай дурлах нэг за нэг арынхан хоёр хөлний таталтыг дээрхэн тавиад хээрч хэр өрөө шиг өнөөдөр нэг дэгдэж байх чинь. Үнэн хүү хурдан байгаа адуу байгаа юм байна. Адуу юм байна. За энэ хүү одоо цагаан нэргийн нооны тахилга наадмыг наадам 2025 оны тахилга наадмыг Чангас овгт Монголын нэр хөвт Монголын таван залуу Монголын Гүржав, Дүгэржав, Цэгмэд, Дорж, Дам гэсэн таван залуу түүний өргөвт Аццаа нар одоо ёслол төгөлдөр сайхан дахиж өнөөдрийн баяр цэнгэл наадам өргөн дэлгэрээ уулж байна. За хэр бол өнөөдрийн баяр цэнгэл наадам нэг түгтэ машинаар дурлаж байгаа маань хэр өндөр одоо өнөөдөр одоогийн байдлаар бол нэг ямар таас 300 м за 200 м хэрээтэй саадчихсан хэр өндөр ямар ч одоо хоолоос ирэхгүй. За хэр өрөөний хөөхтөн бол ерөөсөө амын татаастаад яваад байгаа. Гар өргүүлээс явчих гээд байгаа. Чи гараал өнгөсөн гарсан цагаасаа өнгөсөн өнгөсөн цагаараа бараанд орж идэг хурдүүрээ байна. Ингээд байсан зүгээр амыг нь зүгээр явчих л гэдэг хоёр байна. Амыг нь ангаалгаж дараад байна. Зүүн говь сумын Төгс жаргалан баярагийн хурдан гэр гэдэг өрөө Увс аймгийн Тэс сумын ариад Хэнтэ аймгийн Эрдэнэ сумын нугуул Жавын бэгжин нугнадуу саяхан болсон шар нурганы оны их баяр цэнгэл наадамд одоо толгон сайхан дөрүүлж байсан. Баярагийн сайн баярагийн сайн жаргал сайхан хөвгт туусна. За орж илөө эрхэм гүнүүд үдшит наадамчдаа хурдан хязгаарлан насны мордын нурдан бараанд ороход Төгс жаргалан баярагийн хурдан гэр гэдэг өрөө өнөөдөр төвөггүй сайхан дардаж төрүүлж байна. Инхүү Увс аймгийн зүүн говь сумаас хязгаарлан насны морд төрүүлээ. Төгс жаргалан баяраа гэдэг үе чинь төмөр хөлгөн нэзэнээр тодорч байна. Хязгаарлан насны мордыг нэг 100 м 200 м-ийн даатай хөтөлж орж ирлээ. За Тэс сумын одоо Мигмар сүрэнгийн хурдан халтар гэдэг сарт хэр гэдэг үрээ чинь аман үзэнд орлаа. Тэс сумын хоёрдугаар Мигмар сүрэнгийн сарт хэр гэдэг чинь аман үзэнд орлаа. Сүхбаатар аймгийн Тэмэн цогт сумын Балжны мөд күн унгаадуу Төвшин баяр гэдэг хөгд унж аман үзэнд дурдлуулаа. Ааргийн 3 Увс аймгийн Түргэн сумын хоёрдугаарагийн Гамзаргийн хурдан бүүр дүрээ Сүхбаат гэж хөгд унж Ааргийн 3 дурдсан бол 4 наран жакки хурдан гураар орлаа. 5 5 цаахан 17 номертой морцсон Увс аймгийн Тэс сумын 9 дугаарагийн Балдоржийн халим гэдэг үрээс нь орлаа. Баруун дөрвөн сумын Энк2 гэдэг хүний унгаа одоо 2025 оныхаа саяхан сумынхаа хаврын бус төрүүлжээс үрээ 5 дурлаа. 6 хараахан аймгийн нарахаар Увс аймгийн Улаан сумын 7 дугаарагийн Төрмөнхийн хурдан хөрөн гэдэг үрээ орлаа. За 7-д 20 номертой морцсон Тэс сумын 2 дугаарагийн Сумын налдар тувяаж Балжинмын санжмитийн хурдан хээр гэдэг үрээ орлаа. Аймгийн налдар тувяаж аймгийн нарсан Дүжагийн жамсраг унгаа одоо За 9 10-аад 9 бүрэн дээр Увс аймгийн Улаан гом сумын 3 дугаарагийн Жамсрангийн хурдан хөрөнгө алзан гэдэг үрээ чинь 9 9-ээр орчлаа. За өнөөх Увс аймгийн Тэс сумын ганц эмэгтэй байж Намуунагийн хурдан хээр алзан гэдэг үрээ чинь 13 дөрвөн бүрэн дээр орлаа. Дордгийн янсан жирийн хурдан муур дүрээ чинь 15 6-гийн бүрэн дээр орлаа. 2025 оны цагаан нэргийн ногооны тахилга баяр цэнгэл наадамд одоо Увс аймгийн зүүн говь сүм яриад төгс жаргалын баяр баяр хайр өрөг олгон сайхан дөрвөллөө өсөж олон төмөн сайхан өргө танилцуулах. За баярлалаа та нарт гэсэн. Төгс жаргалын зүүн тэсэн 10 дугаарын суугуул энэ уугуул зүүн говийн суугуул төгс жаргалын баяраа залуу байна. Тэр өрөө минь баг том баяр хорё урснаа дөө. Тэр марган төрүүлэх баг төрүүлж ясан. Одоо баяр маяг. Жавын бэг зүүн гадар. Жавын бэг зүүн унгана дөө. Хэд аим гэрлэн юм. Тий. Тэсэн уугуул. Аа Хайр урд өмнө яаж уралдчихв? Урд өмнө Энэ жилийн хэд давхар юу? Сая нэг уу төрүүл дэрсэн дахиад энэ дэр төрүүллээ. Өнөөдөр хоёр дахь яа. За ингээд одоо хязаалан насны мордын урлаа хязаалангаа одоо хоолхон сайхан дөрвөлглээ. За одоо ингээд шангас уугийн одоо Монголын нүр хүүхдүүд ачаа нарын тагч байгаа энэ сайхан тахилга баяр цэнгэл наадмын одоо зохион байгуулагчид одоо сайхан баяр наадмын сэтгэлээ баалцгач. За ингэ хүмүүс өнөөдөр ийм сайхны зүүн сайхан дэлгэр цагт ийм сайхан баяр гэж амт багтцаахад нь баярлаа. Олон төмнөө баярлах байгаа. Олон төмнөө баярлах жагаад. За ингээд өшөөл наадмаас ариг төр ороо. За өнөөдөр утахгүй болох Увс аймгийн төгс зүүн жилийн үед одоо отоо сайхан наадаж увсын баруун бүстэй ариг төр авахын өлзөтөр ойлог өргөн дэвшүүлээ танд. За баярлалаа. Та нарын ажилч нам гэсэн. Нутгийн алтан дайлахад цагаан нэргийн нувааныхаа тахилах их баяр цэнгэл нааднуудыг сайхан сард хайр өрөг одоо ам үзүүллээ. Сулан төм сайхан өөрийгөө танилцуулахгүй. За баярлалаа. Миний сард хэрээр Сүхбаатар аймгийн унгана дуу. Тэгээ ховор над дээр ирээд хүйтх наадамд орж ийн. Тэ сайхан байна баяртай байна. Урд өмнө яаж урч битүүр байсан аа. Аа урд өмнө нэг жижиг наадамд нэг хэд орсон. Өнгөрсөн жил манай зүүн бис зургаалсан. Тэсийн зүүн бүс. Аа тий. За ингээд баяр наадмыг зохион байгуулж байгаа энэ Шангас суугт Монголын өр хүүхдүүд одоо сайхан сэтгэлээ баяр наадмын сайхан сэтгэлээ үйлчлэгээ дэвшүүлэх. За баярлалаа. Өнөөдөр сайхан наадам боллоо. Буян бүлээний өгөө маргаангүй сайхан наадам боллоо. Энэ наадам зохион байгуулсан энэ хүмүүстэй бүгдийг сайн сайхан хүсээрэй. За би сууч цагаан нэргийн новонд одоо харигдсан морин одоо цаашаа одоо аймгийн баяр цэнгэл аймгийн баяр наадам даншиг наадам олон том наадмаас заавалчгүй ариг төрөв хүртэх тийм төвх томогтой гэж байдаг шиг Увсын аймгийнхаа төвх зүүн жилийн новын баяр цэнгэл наадам удаа сайхан урз ариг төрөв хүртээрээ. За баярлалаа. Тэрээр боловсгээ. Танай ажлын хамт ажлын өндөр амжилт хүсээрэй. Баяр хүргээ Увсын дөрвнээс өнөөдөр цагаан нэргийн новонд ирж та тэс нутгийн сайхан алтан нэснэрч уралдаж бүрэл өрөг харигдлаа. Өдөрч олон төмөнд өргөө сайхан хэлцэхгүй. За би Увс аймгийн Тэргэн сумын харьяат Өрдгийн ганцар гэдэг хүн байна. Тэрнээс ир цааныг нь одоо хязаалангаа 3 дахь талаа баяртай байна. А бүр дүрэн удам өгч урд өмнө яаж уралдаж вэ? Урд өмнө Сүгийн наашаад. том жижигний эснийг наам эсн арга зүрт ам гүзүүтэй. Талын өнөөдөр ирж цааныг нь одоо өрлөө. Сэлэнгээ хушаад өгнө гураа гэсэн. Сэлэнгийн хушаат суус манад юу авчирсан юм аа. Юм уу. За ингээд одоо хол газраас бас зорж ирээд одоо сайхан ингээд ариг төр хүртлээ. Одоо ингээд баяр наадмыг зохион байгуулж байгаа Шангас сувгт Монголын өр хүүхдүүдийн өр хүүхд ачаа нарт одоо сайхан баяр наадмын сэтгэлээ уулзахгүй. За баярлалаа. Сайхан баяр болж байна. Өргөн дэлгэр сайхан баяр болж байна. Баярлалаа. За баяр хүргээ одоо ингээд өшөөл наадмаас ариг төр хүртээрээ. За баярлалаа. Та нарын ажилд амжилт хүсье. За миний ханд ярьж байна. За ми за миний дүүг нэр хэн гэдэг вэ? Сүхбат. Бид одоо хэдэн жил мөр унжээ? 8. За боророо одоо энэ сайхан ариг аригдүүллээ. Боророо ямар тактиктэй унуу? Тэгээд ер нь бол дараатал явж байгаа л нэг үсгээл Тэгвэл тактик нь удаан гэсэн. Хэд хэд жил одоо хэд настай лээ? 14. Тэгээ 8 дахь жилээр мөр унж байгаа. Тий. Тэс сумд одоо ир зөндөө мөр унж байсан уу? Үнжсэн. Үнжсэн. За нийт одоо аймаг аймаг бүсийн наадмууд олон ариг төр хүрч байсан уу? Ер нь бол хүрчээсэн. За за. За ингээд хурдан мөр унаач хүүхдүүдтэй хандаад бас нэг сайхан сэтгэлүүгээ хэлэхгүй юу? Тэгээд морноос унчихгүй хүн шиг л уралдаарай л гэж. Тактика боловсруулаа мөрнөөс унчихгүй шиг уралдаарай. Тий. За баяр хүргэе өшөөл наад ариг төрөв хүртээрээ. За баярлалаа. Би хааш энэ дээр ч янз юм байна те. За баяр хүргэе цагаан овоо цагаан нэргийн овооныхоо одоо тахилах баяр наадамд одоо сайхан хязаална халуурыг аргийн тавд ортлууллаа. Хөтгч болон төмд өөрийгөө сайхан танилцуулахгүй. Аа нааг Увс аймаг дэс сум 9 дахь өрөг нэж сандган бол дэр залуу байна. Халуураа нь удам өгчтэй урд өмнө яаж оролцож вэ? Хаврын бис төрүүлсэн. Сая тэсийнхаа бүсд гэдэг юм дөрүүлээд ирсэн. Тэгсэн. Дахиад Жавын бэгзэн унгаад уу? Баруун түрүүний инквайри унгаад уу? Баруун түрүүний инквайри гэдэг нь унгаад. Ахта баярсан талархсныг илэрхийлье. За одоо энэ сайхан баяр наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байгаа Шангас сувгт Монголын өр хүүхдүүд тэр бүхэнд одоо сайхан баяр наадмын мэндчилгээ дэвшүүлэхгүй. За өдгийнхээ зун бол баярын мэнд дэвшүүлье. Сайхан наадаарай гэж хэлье да. За ингээд удахгүй болох Увс аймгийн 100 жилийн дан шиг баяр цэнгэл наадмаас одоо ариг төрөө хүртээрэй гэж яриа. За баярлалаа. Та бүхэн аялын өндөр амт хүсье. Таныг алтан дууртын бүрхэн мөнгө тавьж байгаа байхгүй. За.